За, минут гарангийн хугацаа. За, өргөлөө. Гаргаад ирлээ, шидлээ. За, шүүгч Вазари бүр Япон заачлаа. За, ингээд 1 минут 26 секундэд Монголын бөх Төвшинбаяр Олимпийн аварга, дэлхийн хошой аварга Заслуги, несмотря на все те регалии, Кэжи Сузуки гэж Японы алдартай үхийг в отношении цэвэр ялж. За, энэ хоёр үхийн хэн ялсан нь Казахстаны үх Житкеевтэй Олимпийн аваргын алтан медалийн төлөө. За, үүрлээ. За, үнэлгээ авсандаа. За, манай хөгжөөн дэмжигч олныг харж байгаа байх. Юко үнэлгээ юу? Арай Япон өгсөн биш үсттэй. Аваргын алтан медалийг аваарай гэж одоо цайныхаа дээжийг өргөж мөнгөн аягатай сүүгээ одоо барьж өддөг. За, сайхан мэхийн хөлбөр эхний үнэлгээг авсан. Базарын үнэлгээ. Базарын үнэлгээ. За, дахиад. За, энд Юко мэхийн хөлбөр одоо Юко үнэлгээ авахаар Юко үнэлгээ за тэр хэлээгүй юу? Монголын баг тамирчид анх удаагаа Олимпийн наадамд оролцсноос хойш 44 жилийн дараа Монгол хүн Олимпийн аварга боллоо. Үнэхээр гайхалтай торгон агшин уйлахаас өөр арга алга.